Сайн уу. За, блог дахиад автомар л за ойр уу дандаа аяллийн блогод оруулж байна. Ягаад гэвэл амралттай байгаа учраас. За, энэ удаад болохоор битгий галвай явж байна. За, анх удаа бараг 5 жилийн дараа анх удаа галвай явж байна. Өмнө бараг анх ирээд 1 жил гарын өмнө галвай явж байсан. Гэхдээ яг галвайгийн хотын төвөөр нь орчгоо мохоор орж ирсэн. Тэгээд энэ удаа бол яг галвай орж ин орж байгаа зарлал нь болохоор Christmas market-ийг үзчихэж байгаа. 1 сарын 7-нд болсон гэсэн. Мөн 5 жилийн дараа анх удаа тренд үзэж байгаа Ирландын. Тэгээд яг анх удаа сууж байгаа болохоор жоохон өглөө жоохон бэлдлээ. Ягаад гэвэл яг Оконоли стейшнээс болохоор шууд галвай удаа трен байдгүй юм байна. Тэгээд Оконоли стейшнээс Хүйстэй стейшн хүртэл луаасан цугаа луааснасаа одоо яг үнцэн галвай явахаар трендээ сууж байна. Ер нь бол Ирланд одоо ингээд галвайгаас цаашаа дахиад 180 гэдэг чинь бараг тал тал руугаа 400 км орчим одоо газар нутгатаа хэрнээ нийтийн тээвэр бол маш сайн хөгжсөн гэдэг нь энэ дээрээс харагдаж байна. Автобус нь сууж болж байна, зуас нь сууж болж байна, трейн сууж болж байна, такси нь сууж болж байна. Тэгээд аялахад бол маш тохиромжтой, машинтай байсан байгаагүй юм бол хүн аялаа явуучаад тохиромжтой байж байна. Тэгээд нодлон ер нь бол бараг 3 жилийн өмнөөс Christmas market-ийг очиж үзэн их болсон болохоос ерөөсөө цаг зарна болохоор тэгсээр одоо өнөөгдөө ирт зугаа гэж хусаад явж байгаа хүмүүс ер нь ихэнх одоо ялж байгаа хүмүүс, трейн сууж байгаа хүмүүс нь бол Европын бусад орны хүмүүс айх шиг байна, аялагч нар. Тэгээд тиктээ болохоор онлайнаар мэдээ тахалаад тэгээд виндинг машинаас хевлээд авчихж байна. За, галвай явах тикет ирж үтсэн болохоор насан турш хүн 35 евро. Оюутан болохоор 20 хин хэмтэн үнэтэйгаа. За, тэгээд бүгдээрээ галвай дээрээс олцгаая. Улагтай хамтагаараа хэрэв улаг мөн таалагдсан бол subscribe дарж дэмжих юм уу. За, баярлалаа. Автобус явдгийн байна. Хайн хэмжээ. За, тийм. Гэхдээ өнөөдөр амар нартай хэрнээ салхитай байна. Christmas market дээр ирлээ.
За галвайн браун танс нэм хөөрхөн жижигхэн та пицца за термак танс фандара галвайн. Тэгэхээр хэн төгтөө машин авахгүй учраас энэ сервисээс нэг машин авахгүй учраас хайс нэг дэж мэйс. Айн. Нэр итанги өмсөж болохоор ингээд хар цанд сүүгэн нэмээд гээд дээрээс нь сахар хийж болох сахар бас хийж болох. Гэтэл би нэг сахар хийж байгаа. Ингээд монголоор болохоор зүйтэйчээ. Дизайнер болохоор айрш зүйтэйчээ. Ата итэний хаах. Can I have one more coffee? Yeah, of course. Сочна. Манай хоолоо руу дайрлаа. Just in the bottle with the straw. Yeah. Хаалт царуултаа авъя. Хаалт болохоор яг үнэ айрш үү? Би бас л стив бич байна. Бургер, чиз, инфини бургер. Дэмник. Айриш пафи. Айриш чахэр яа хайр хэвчих юм шиг. Харин чиг. Айриш паф нэг юм нөхөн. Thank you so much. За за гадаж чадахгүй нар гарц юм шүү. Харин марцсан ба шүү. За ингээл хотын төвөөсөө гараад ирлээ. Ингээл. За галбай болохоор энэ арн ота арлаараа алдар тавал тэр арлын нэрлээ. Арлаар нэрлэгдсэн минос нолов эдлийн ота бүтээгдэхүүнээр бас алдартай. Тэрнээс ингээл тасаад ээлж байрлалтай хот юм байна да. За энэ нэг юмс юм байна. 70,000 жилийн төгсөлтэй. 70,000 нэ 700 жилийн төгсөлтэй. 1320 оноос хойш. Коллегч чөрчгнө. Чөрчө файл тандинэ. За хайрцангу гадаад хүмүүс баг ба ховор юм байна. Ихэнх нь дандаа орон нутгийн хүмүүс амьдардаг юм байна. Манай нөхөр escape room орч тоглоно гинэ. Галвай дэрснийх escape room.
За. Galway University дээр ирлээ. Galway-ийн их сургууль. University of Galway. За. Galway University. Тим сургууль байна. Татгшаа нарч үзэхөө. Машин тургаад байгаа. Тургаад байгаа.